Stream маань шууд дамжуулт маань техникийн асуудлаас одоо зурчлаа. Reconnect хийсэн. Stream маань дахиад шинээр эхэлж байна. За, админаас хостын зүгээс race хүсэж явах шиг байна. За, дахиад үзэгчтэй өдрийн мэндийг хүргэе. Mesa Pro Series 2 дугаарын маань шүгэн 8-ын тоглолтууд best of 3 форматаар үргэлжлэхэд бэлэн боллоо. За, ингээд шүгэн 8-ын тоглолтонд Love Entertainment Center-ийн зүгээс Faded болон Hooligans багийн best of 3-ын тоглолтуудыг хүрэхэд бэлэн болжээ. За, дахин та бүхэндээ хэлэхэд Overpass Nuke Inferno гэсэн map poolтэй. За, Overpass бол Hooligans багийн сонгосон map. За, Faded багийнхан бол Nuke map-ыг сонгосон. За, Decider буюу 3 дахь матчаар Inferno map сонгогдож үлдсэн байна. За, Hooligans багийнхан сонгосон map-н дээр Terror талаас дайралтын тоглолтуудыг хийж эхлэх нь. За, Hack for You P250-тай Горлонд нэлээд тулаад ирсэн. Titan-ыг тоглож, Karen-ыг тоглож байгаа. За, Hack for You Arikog унгаачлаа сайтны тоглогч. За, Headshot руу Carnage мол шитгэн. За, хэсэг удаж жагаад за, Hack for You ахиад Headshot дээрээс тоглогчийг унгаацаа. За, Karen дээр mistake байгаа. Нэг унгаас хоёрыг унгаасан. Донгоос Carnage-ыг унгаачлаа mistake. 2-2. За, нэг head авцаа, улаацсан. Lexer бол араа харах боломжтой. За, bomb бол Karen урд унтсан байгаа. Lexer cap-ыг унгаад авсан. Нэг эсрэг, нэг IZR бол headshot-наас City талаас нэрнэ. Lexer бол баг мэдж байгаа банкыг барьсан байгаа юм байна. Bomb бол машины урд унтсан. За, IZR бомба аваад баадида цаашаа өсрөө бэр үгүйх боломжтой. За, баригдцаа одоо шууд бэр за одоо бол амжихгүй. За, IZR гарч ирээ. Шууд нэг headshot өгөө нэг бидээ. Lexer-ыг унгааснаар Hooligans багийнхаа эхний хагасынхаа гарбууны раундыг авч байна. Hooligans багаас 4 rifle нэг SMG буу гарсан. Faded багийнхан маань Echo хийж байна. За, B stack. Игийн тоглолтууд. Lexer бол barrel дээр. Boostin дээр Magnum. Маш чухал шийдвэрлэх best of 3 тоглолт учраас 2 баг маань бол бүх тактик нууц одоо гэрийн даалгавар буюу бэлдсэн тактикуудаа хэрэглэж тоглох нь бол ойлгомжтой. За, Монголын захиргааны спортын холбооноос зохион байгуулж буй Pro Series 2 дахь цоврол. Эргээд A stack ороод ирсэн. Magnum энэ Karen дээр бүүстэл за их хөвгөө бүүстэй энэ да. Тааж моли ороод ирлээд орно. Hank for your jet. Triple kill 3-ыг унгаасан. Банкнаас IC mistake 2. Hank for your quad kill. За, quad kill-эн дээр унчлаа. ICR mistake-ийг унгааснаар нэг л буу алдлаа. Hooligans баг
Хоёр тэгээ харьцаатай тоглолтыг тэргүүлээд эхэлсэн. Faded багийнхнаас tactical time out захиалж байна. За tactical time out дуслаа. Faded багийнхан 5 rifle гарсан харагдаж байна. За utility жоохон багтай. За connector-ын control-ыг Magnum America 2 хийсэн. За тэр хооронд нь Hooligans багийнхаа A-long-ороо маш олуулаа чахаад ороод ирлээ. Lexer маш олон үлийн чимээ сонсон да. За эхнийхээ тоглогчийг спрей алдсан. За нэгийг унгаагаад хоёр дахь нь улаалгаад унчлаа. Маш хэрэгтэй. Frag-ийг Lexer багийнхандаа авчирсан. Carnage. Молли гаргаж ирж байгаад унчлаа. За A-ийн тоглолтууд явах нь дээ. Бигээс Magnum retake-д өрөөд ирсэн. За Arika бол видео контролоод үлдсэн арын тоглогч нь унгаах боломжтой. За Ice Molly шатаад болсон. Араас нь Magnum гарч ирээд юу ч хийж чадсангүй. За энэ оронд нь Connectors Arika сайт руу нэлээд шахаад ирлээ. Банк руу хоёр тоглогч орцсон. Mistake унсан. Prismic Arika-гаа бас нэг хэсэг хоёр. Хоёулаа банкны тоглож нэг нь headshot-ноос орж ирэх нь. За тайминг нь таарсангүй Arika унснаар. 3 тэг. Дахиад Faded багийнхнаас яг орж ирж байна. A-long дээр 3 тоглогч, B дээр 2 тоглогч stackтай. За IZR-ын 3 тоглогчтой туландаа A-long-д урдаа флаштай гарахгүй бол маш эвгүй. A-long-ийн Molly-да давлаа. Эхний тоглогч унгаач чадсангүй, алин ч унгаасангүй. За хүнийхээ флашн дээр Arika AK-г авах гэж чадсангүй Lexor явж ирсэн. За Jordan-гоос hang for you гарч ирээ. Ахиад хоёрыг унгаацсан. За Ice ганцаараа бид нар үлдчихэж байгаа юм байна. Ахиад нэг буу унгаачих юм бол Hooligans багийн санхүүд бол асар өндөр хохирол өвчрүүлээд давна. За буу унгаад юм гэхэд унгаасан хүмүүсийн нь AK-г олоод авчих юм бол багтаа нэг сул буу Ice олоод авах учиртай. За тэгтээ Prism голд унгаасан буунууд дээр хараад ардаа үлдсэн юм байна. Нилээ ашир байна. За Hooligans багийнхан маань tactical time out-ыг админ захиалж байгаа харагдаж байна. За Garden-гоос Ice нилээн болгоомжтой хөвтлээд урагшилсан. Prism бол яг гарч ирэх үнцгийг барьцсан байгаа. Я Prism Ice-ыг унгааж амжлаа. Hooligans багийн time out 2 баг нэлээд эртнээс эхний раундын бүр эхний хагасаасаа аузуудыг аваад хэрлээ. За technical time out хүссэн юм байна.
Мик ажиллахгүй байна гэсэн мессежийг өгч байна. Үзэгчдээ дахиад хэлэхэд тэмцээний маань ерөнхий зохион байгуулагчаар Монголын захим спортын холбоо Mesa хамтран зохион байгуулагчаар Love Entertainment Center ерөнхий спонсор Step Arena ажиллаж байгаа. Faded болон хуулийн багуудын Best of 3 форматын тоглолтод тэгээ Love Entertainment Center-ийн маань шууд дамжуулалтаар үзэгч та бүхэндээ хүрж байна. За хуулийн багийнхан маань technical time out-ыг хүссэн. За 4 раундын дараах байдлаар mistake 4 киллтэй faded багийг бол эргүүлж байгаа бол эсрэг талд thank for you 9 киллтэй хуулийн багийг эргүүлсэн явж байна. За overpass map-ийн тухайд бол terror талаасаа тоглоход илүү давуу T-sided map гэж бол хэлж болно. Аль нэг талдаа хүн унгаагаад коннектороос 2 сайт руугаа шилжиж rotation хийхэд бол маш хурдан хийгддэг. За тийм учраас бол T-sided map гэж бол маш олон ер нь шинжээчид тайлбарлагч нар бол overpass map-ыг бол дүгндэг байгаа. Эхний map-ийн тухайд бол overpass, хоёр дахь map дээр faded game багийнхан маш сонирхолтой map-ыг сонгосон. Тэр бол мэдээж nuke. Nuke дээр бол маш сонирхолтой тоглолтуудыг үзүүлэх байх хоёр баг. За faded багийнхаа өөрсдийнх нь сонгосон map учраас бас нэлээд гэрийн даалгавраа сайн бэлдсэн бахаа гэж бодож байна. Decider map-ийн хувьд бол Inferno map сонгогд үлдсэн байгаа. Inferno дээр хоёр баг бол хойлоо нэлээд өндөр тоглолтыг үзүүлэх болов уу гэж бол хувьдаа тийм тандалттай байна. Ямар ч үсэн эхний map-ийн эхний хагаст бол хуулийн баг 4 тэгээр шүүшлээд эхэлсэн. За хоёр дахь map буюу faded game-ийн багийн map дээр хуулийн багийнхан маань ялдаг явах юм бол тоглолт 2 тэгээр харамсалтайгаар өндөрлөн 3 дахь буюу decider match явахгүй. Ер нь бол CS:GO тоглоомын төрөлд бол багууд маань өөрсдийн сонгосон map дээр бол нэлээд илт давуу тоглолтуудыг үзүүлж хождог байгаа. За хоёр баг маань ч гэсэн мөн адил өөрсдийн сонгосон map-ууд дээр гэрийн даалгавар нэлээд сайтай байгаа болов уу гэж бодож байна. За ер нь бол маш чухал шийдвэрлэх шүүгийн 8 4-ийн тоглолтууд яваад эхэлж байгаа учраас best of 3 форматаар явж байгаа. За decider match дээр тоглолтууд маань 3 дахь тоглолт гарах юм бол нэлээд сонирхолтой тоглолтууд гарна. Хоёр багийн тухайд гэвэл нэлээд хүч тэнцвүүхэн ширүүн өрсөлдөгч нар хоорондоо таарсан байна. За нэх тэгж бинээсээ хувийн скил ур чадвар буюу буудалтаараа ялгараад авах онцлог байхгүй. За Монголдо бас CS:GO тоглоомынхаа ертөнцид бас олноо нэр хүндээ дурсгсан хэд хэдэн тоглогч байгаа харагдаж байна. За бүгд л ер нь бол хоорондоо бие бинийгаа таних мэдих тоглогч нар байгаа. За 2 дахь map буюу faded game-ийн баг дээр хуулийн баг маань 2 дахь map дээр faded game-ийн баг дээр 4 дахь map буюу decider match явахгүй. За энэ 2 map-ийн тухайд бол decider match дээр тоглолтууд маань 3 дахь тоглолт гарах юм бол 4 дахь тоглолтод
За микрофоны асуудал шийдэгдэж арай амжаагүй байна. Хэсгийн ормын дараа биш тоглолт маань бэлжлэнэ. Хоёр багийн рострын хувьд дахиад та бүхэндээ хэлэхэд Faded Gaming багт Erico, Lexor, IC, Magnum, Mistake гэсэн 5 залуугаас бүрдсэн. Hooligans багийн хувьд бол Mr. Cap, IZR, Carnage, Prism, Hank for You гэсэн 5 залуугаас бүрдсэн ростертай хоёр багийн ба тоглолт бол бичлээд явж байгаа. Faded Gaming багийн хувьд бол одоо бай раундн дээрээ раунд зулгаагаад эхлэхгүй бол ахиад нилээн раундын зөрүү бол хол тасрах гээд байна. За 5-аас дээш раундын зөрүүтэй болоод ирэхэд comeback хийж барихад бол жоохон хүндрэлтэй. За хоёр баг хоёулаа энэ тэнд зөвхөн ширүү өрсөлдөгчд учраас раундын зөрүү холдох тусам ожигдож байгаа багт бол маш хэцүү нөхөхөд. Hooligans багийн санхүүгийн хувьд бол Mr. Cap $8,000 гарсан харагдаж байна. Prism бол $6,400. За Hank for You $5,000-тай. Үүний дараагаар бол хэрвээ энэ раундыг алдлаа гэж бодоход дараагийн раундын дээр бүтэн бай гарахаар боломжтой харагдаж байна. Faded Gaming багийнхны хувьд бол энэ бол 2 дахь gun раунд. Magnum 6300 голдтай газараа зэвсгээ випнэ аваагүй байна. За мэдээж Magnum бол багийнхаа primary opera үргийг гүйцэтгэж байгаа гэж байсан. За тэгэхээр sniper авах уугүй юу гэдгийг бол багийнхандаа зөвлөлдөж байгаа бах. Sniper авал utility муутай толгойн арморгүй sniper бол гарч магадгүй. Үлдсэн $4 нь бол 4 rifle авсан full utility-тэй Erico diffuse gate-тэй харагдаж байна. За энэ өмнөх раунданд шүгийн 16-гийн тоглолтод бол Faded Gaming багийнхан маань Aristocrat Beasts багийнхантай тоглож Best of 1-ээр 16-7-гийн харьцаатай Faded Gaming багийнхан хоцсноор шүгийнхаа 8-ын тоглолтод бол Hooligans багтай тоглож байгаа. Өчигдрийн Love Entertainment Center-ийн зүгээс шууд дамжуулалтаар та бүхэндээ 4 тоглолт. За 6 тоглолт бол хүргэсэн байгаа. Hooligans versus Crack, Ambo versus Juiced, Faded versus Scroll Gaming, D13 versus Prius, Mars versus Unity гэсэн багуудын шууд дамжуултыг өчигдрийн эхний өдрийн тоглолтуудаараа та бүхэндээ хүргэсэн. Өнөөдөр 2 дахь өдрийн эхний тоглолт бол мэдээж та бүхэнд түрүүн хэлсэн Faded Game болон Aristocrat Beasts багийнхан маань тоглосон. За энэ бол 2 дахь раундын шүгийн 8-ын тоглолтууд. Hooligans versus Faded гэсэн багийн тоглолт жиж байна. Hooligans багийнхан маань technical issue шийдэгдсэн бололтой. Ready гэж багасаа нөгөө эсрэг багасаа хүсэж байна. Эсрэг багаас нь mistake хүлээж авлаа. Даастын зүгээс аавцыг салгасан. Тоглолт дахиж тааш үргэлжлэхэд бэлэн болсон. Өвдөгчтэй дахин хэлэхэд
Love Entertainment Center маань бүх тоглолтуудыг өөрийн сошиал сувгуудаар зэрэг дамжуулж байгаа. За дуу дүрсний өндөр чанартай үзье эсвэл Twitch, YouTube сувгуудыг сонгож үзээрэй. Ярико ICR үсэрж яхад найжаад ижлээ. За IC connector-т ганцаараа үлдсэн. Mr. Cap Smoker захалж гарч ирээд IC-г унгаачлаа. За 5-9-3 маш ивгүй. Раунд дуусахад минут 20 секундын хугацаа үлдсэн. Магныгийн хувьд бол A site руугаа ерөөдөө нэлээд татчих тоглох байх. Headshot-н дээр Lexor ирсэн байгаа. Энэ раундыг Faded багийнхаа алдах юм бол маш хэцүү болно. За раундын зөрүү 5 болоо дараагийн раундн дээр Echo ихээс өөр шаардлага Echo ихээс өөр боломжгүй. Тэгэхээр нэг раунд дахин сод бэлэглэх шаардлагатай болно доо. Carnage Magnum харцаа. За банкиг смоктод Isaiah тулцсан байгаа. Нэг дөрөгчийн унгаас флашн дээр Magnum унчлаа. Lexor ганцаар үлдсэн. 2-9-4. Mistake. За retake-ин дээр маш урд үрээд ирсэн байна. Site-ыг Molly-дод авлаа. Авах гэж үзэх юм болоо да. Буугаа сэвлэхгүй юм шиг байна. За mistake. Prism-ыг унгаацсан. За A-short-ыг тоглогч long талдаа 2 тоглогч байгаа. За сая Mr. Cap-ыг Lexor харсангүй дээ. За багийнх нь агтлагчаа safe гэсэн call орж ирлээ. 2 тоглогч хойлоо татаад ихэлсэн хоошоогоо. За одоо яаран ямар нэгэн гомо үйлдэл болон тийм яарсан шийдвэрүүдийг бол мэдээж 2 багууд бол айл-айлнгаа гаргахыг хүсэхгүй байгаа нь ойлгомжтой. Нэг бууч гэсэн алдахыг хүсэхгүй байгаа нь бол ойлгомжтой байх. За ингээ Hooligans баг раундын зүрх 5 болгоод нэлээ холдуулаад итгэл төгс тоглолтыг хушуучлаад гэсэн Faded багийнхаа шууд force баяжлаа. За IC дигэлтэй. Ер нь бол mid control болон connector-ыг л алдаад байна Faded багийнхан. 2 flash ицсэн Arico орч чадсангүй. Connector-ыг Hooligans багийнхад өгчлээ. За short door-нд бүүстэн дээр гарч ирээд Lexor-ыг унгаачлаа IZR. Усан дотор mistake ганцаар байгаа. IC нэ хамгаалаа өрөөд ирсэн. Heaven дээр Magnum. Энэ хооронд Lurkreen байрлалтай Carnage A-Longor нилэн явах гээд эхэллээ. Arico сайтны ард ганцаараа нуугдаад бүр оруулж ирж байгаад авахар болцсон. Би дээр бүүстэн дээр гарч исэн баха mistake. Mistake-ийг унгаацсан. За би дээр ганцаараа IC дигэлтэй үлдчихлээ. Magnum бол Heaven дээр хүндээ туссан ивэрэ. За Hooligans-ийн B дээр 2 тоглогчийг унгаачаад эргээд A шиха ороод ирлээ. Arico A дээр сайтны ард ганцаар байсан чинь B рүү дэмжиж ирсэн байна. ICR за нэг headshot өгөөд үзүүлээд өөр онсон. Arico смокны цахаар Mr. Captain дүүлдээд барсангүй. За 6 тиг. Одоо гарбуутай, армортай гарбуу орж ирэх ах Faded game багаас. Эхний раундын эхний хагас бол Faded game багт бол нилээн ширүүхэн байна да. Cursed гэж хэлж болохоор нэг ч раунд аваагүй. 6 тгийн харьцаатайгаар хожигдож байна. Magnum, Mr. Cap 2 Nectar-т хийж дүүлдэнэ. Connector орхоо болсон. Magnum ирээд нугтсан байгаа.
Longer hang for you. Нойлыг шалгаад багийнхан тоглогч дараас нь ирж байна. Mr. Cap таламтай болсон. За эй. Смокнууд орж ирлээ дээ. Oh, mistake. Хоёр тоглогчийг за хайси смокноос гарч ирээд дахиад нэг унгацсан. ICR ганцаараа 2-2. Багийн тоглогч A short-оос ирж байгаа. Флашн дээр. Эсрэггүй Арико гарч ирээд. За унгаас нэг эсрэг нэг. Арикод хангалттай ам байсангүй. Mr. Cap Ариког унгааснаар 7-ыг. Заярчсан маш их буу унгаагаад авлаа Faded багийнхан. Одоо бүтэн бай. Хэдэн оптес зав гарахыг бүгдээр харцгаая. За Magnum ганцаараа AVP барьсан. Mr. Cap ахад connector-ийн дүүлийг эхлүүлнэ. За mistake мэдэд Carnage дээр дүүлдээд Carnage-ийг барсангөө ахаад хүний даваа Hooligans багт үсчлээ. Тэр нь entry frag эхнийхээ frag-ыг л рүү чих хэрэгтэй байна Faded багийнхан. За эхнийхээ дүүлэн дээр ялагдчихад rotation хийхэд маш хэцүү болсон. За энд Magnum Carnage-ийг найл руу орж явахт нь унгаачлаа. Longod Ariko Prism-ыг унгаасан. За B long дээр and hang for you эстэй. За усны ice-ыг унгаачих үлээ. Маш ойрхон shot. The hang for you нэгийг унгаасан. Short-оос нь ICR за усын молидод өглөө. Ariko-гийн nade амжилттай орж ирсэн. Hang for you nade нь унчлаа. За яг доор нь nuclear bomb дэлбэрчлээ. За хүнээрээ бэйтэлж байгаа ICR усны Laxor-ыг унгаагаад авсан. За хоёр тоглогч одоо Avon дээр бол ирсэн байсан. Доогуур нь Magnum эстэй. Ariko Mr. Cap-ыг хэлээ оноод авлаа. Дахиад бүр 14% HP-тэй болгосон. Magnum Mr. Cap-ыг унгаацсан. За нэг эсрэг нэг. ICR за эргэж гарч ирээд Magnum-ыг унгаачлаа. За AVM авахыг хүссэнгүү. 5 AK Hooligans багаас гарч ийн. За 8 тэг Faded багийнхан маань юу болчихвоо? За нэг ч раунд аваагүй байгаа ихний агастаа. За одоо раунд зулгаж эхлэхгүй бол байраа солиод маш хэцүү шүү дээ. За гарбууныхаа раундыг алдах юм бол бүр аимшигтай хэцүү юм болно. Ariko Magnum 2 connector тулсан. За Mesa Cap-ийн дахиад бүксэнд орон дэлбэрчлээ. Magnum 70% амтай. Mr. Cap Ariko унгасан. Magnum мэдрүүгээ пиклэж жагаад болчлоо. Дахиад Magnum-ыг Mr. Cap унгаагаад авсан. Shot force by хийсэн. Энэ dragon round дахиад мөнгөгүй. Mistake. Thank for you гонгаад. Хоёр тоглогчтой double pick хийсэн. За ямар ч байсан амжилттай зүхтаад аим гараад авсан. Өөртөө flash дээр зогсоосон. За Hooligans-ийнхан бол нилээн нягт чамба үдэж гин. За Longor нь flash-н дээр нь урагшаа шахсангүй ардаа байжгаад нэг тоглогчийг унгаагаад авсан. IC Lexor 2 хойлох нь үлдчихлээ. IC-ийн хувьд бол улаацсан. Загны тоглогч онсон хоёр дахь дээр нь за trade-н дээр Prism гарч ирээд IC-ийг унгаагаад авлаа. Lexor-ийн хувьд бол shotgun-тай нэгээс 3. За long range-ний shotgun бол онохгүй шүү дээ, маш хэцүү. За ер нь сая сейвлий гэж бодоогүй зүгээр байлдаад унчий гэж шийдвэр гаргах шиг боллоо. За Faded game багийнхан маань ахаад баа хийгээд эхэллээ.
За нилээ ядруухан байгаар нь хог муутай. Mr. Cap бол connector-ыг 10 раундын турш бүтэн контролдож байна. За дандаа connector-ийн тулаанаа бол яасан. За өөрт нь маш эвгүй smoke cap. Маш гоё гараад Ариког унгаад авсан. Тэр хонд Magnum татлаа хошоо. За ахаад хүний давуу Oiligans багт гараад ирсэн. Faded багийнхан маань. Magnum сайтнаас long-ийн нэг тоглогчийг пиклээд авлаа. Wallbang workshop хийх юм бол гарлан дотор 2 тоглогч нэг лейнд ороход нэлээд ойрхон байлаа. Сайт руу флаш давуулж өгөөд Lexor Бэгэ бүр оруулаад татаад авцсан. Нэлээд хойноос авсан. ICR Elongor нэлээд шахаа оруулсан. IC-г унгаачлаа. Тэр оронд бол багийн босоо тоглогчдод Бэгээр шахаж байгаа. ICR mistake-ийг унгаагаад өгсөн. Бомб Elongor нь явсан ивэрээ. 20 секунд хугацаа авахгүй. Өөрийнхөө үнийг замын мод идчих юм да. Маш урт бүүстлэх гэж ах шиг байна. Prism ганцаар орж ирээд нэг тоглогчийг унгаагаад бүр бомба тавиад Elongor ороод нугтцсан. The Heavener boostled Mr. Cap гараад ирсэн. Magnum ганцаараа за баг доороос нь хүн ирнэ гэж хэлж байгаа болоо. За саяны буун чимээ сонслоо. Mr. Cap Magnum-ыг унгаачлаа. За 10 тиг. За тоглолт эхлээд ер нь Faded багийнхан маань нэг юм болохоо байчлаа. Cursed гэж хэлж болохоор байна. Нэг ч раунд байхгүй 10 тэгээр хожигдож байна. Одоо сүүлийн 5 раундыг авчихвал бас байраа солиод сайн давталж тоглох юм бол comeback хийх боломжтой. Ганцаараа дэгэлтэй бэдэр унсан бэ онгоочлоо. Rico short-оос. За short-т нь бол IZR хүлээж байгаа. Арико ярц headshot-ийг өгсөн. Араас нь гарч ирсэн mistake хийж чадсангүй. Хэрдэж банад жорж ирээд дүрхэндээ. За буу алдахыг хүссэнгүй шууд бууга гаргаж байгаа унгаачлаа. За 11 тэг юу болоод байна? Бурхан тэнгэр минь. За CS:GO-гийн бурхан тэнгэр Faded game багийг яга харгаа болчихоо. Гам ихснээс хойш early гам дээр бол ихний хагаст нэг ч удаа нүдэ ирэмсэнгүү 11 тэг. Faded Hooligans багийнхаа Бэгийн урдан тоглолт орж ирсэн Magnum орцсон 2 тоглогчийг нэвтбуудаад улаалгаад өгсөн гэж өөрөө унчлаа. За short-ын тоглогч унсан дахиад энэ Dice үлээж байгаа. Prism сая унгаацсан бол ер нь боломж болохоор л байлаа да. IZR Арикаг унгаасан short-оос 2 тоглогч 2-5 орж чадах болоо. Уг нь бол 3 тоглогч нь улаан. Mistake наатлагын төмрийг буудаад hang for you харин mistake-ийг оноод унгаачлаа. 4 тоглогч час улаандаа авах нэлээ олон буу унгаагаад авах юм бол хэрэгтэй л байна. Hang for you мэдчихсэн юм шиг ninja diffuse-ийг хийх боломжийг нь бол талгаж орж ирээд сүүлийн тоглогчийг байрлал нийлрүүлээ унгаачлаа. За 12 тэг. Ямар аимшигтай ихний хагас өрнөж байна. За Hooligans багийнхан бол сонгосон мапн дээр бол үнэхээр итгэл төгс тоглолтыг үзүүлж бол 12 тгийн харьцаатай маш олон раундын зөрүүтэй хөгшүүлсэн ивэрээ. За Mr. Cap-ийн connector-ийн тоглолт бол бас нэлээд чухал үүрэг гүйцэтгэж байгаа. ICR Elong-ийн
Mistake-ийг унгааж байна. Magnum. Connector тонсон. Short дээр Lexor. Таймингийн тааруулаад хаалгаан голоод унгаах боломжтой. Хаалгаан гол GG. За яг л GG боллоо. Сайт дээр машины ард, truck-ны ард. Арико модны цаанаас харсангүй. IC буугаас эвлэх бах. The force is a helmet go. Mr. Capping reaction илүү байлаа. 13-ыг force хийх одоо. Эхний өдрийн шууд амжилтын үеэр бол ийм олон раундын зөрүүтэй эхний хагасыг дуусгасан тоглолтууд бол гараагүй. Hooligans багийнхан маань 15 тэгэрч байраа солих бол боломжтой. Энэ раунд дээр Fade Game багийнхан эхнийхээ раундыг авч чадахгүй бол дараагийн раунд бас мөнгөгүй force хийгээд armor-тай гарбуунууд л дөнгөж гарах бах. За баг helmet авч чадах болоо да. За сэтгэл зүйн хувьд бол мэдээж Hooligans баг бол 100-200% дахин илүү болчихж байгаа бах. Нэг ч раунд өгөөгүй тэргүүлж байгаа учраас за Faded Game багийн сэтгэл зүй бол нэлээд даун болсон байгаа да. За харин гэхдээ яг ийм нөхцөл байдлаас бол хичээсэн баг нь ялагдж байгаа баг нь нэлээд хичээгээд аимшигтай үзүүлээд өөртөө сонгосон майпн дээр comeback хийгээд бас илт давуугаар хожиж болно. За тэгэх юм бол мэдээж 2 дахь майп дээр тэгж хоцсон баг нь бол Decider match дээр бол сэтгэл зүйн хувьд бол нэлээд өөр өндөр ороод ирдэг. За энэ давуу байдлаа Hooligans багийнхан бас алдахгүй байхыг хичээх хэрэгтэй. Mistake зүүн талд нь хүлээж байгаа да. Арико харсан. Фэйдэн дээр нь гарч ирээд унгаач та. Lexor 2-ыг double space. За Faded багийн маань эхний раунд авлаа 13-1. Маш гоё. Trade crossfire-нуудыг хилцээд хүмүүсээ унгахгүйгээр хамгаалаад Faded Game багийнхан маань нэг раундыг өөрийн болгож чадлаа. Overpass дээр бол үнэхээр City талаас төрүүлж хүнээ алдчих юм бол маш хэцүү байдаг. За мид дээр Aрико хууч гарчсан урдаас нь флаш орж ирээд хоош нь татуулчлаа. Айлонгорын tank for you бүр дахиад нэлээд зоригтой урагшаа бүрчлээд ороод ирсэн. Mistake-ийн таймингийг тааруулцаа. Mistake харчлаа. Арико 0 дотор нэлээд эвгүй өнцгөр хараа суудсан. Ордон флаш. За дүүл алдчихлаа. Mistake маш гоё унгаасан. Truck-ын дээр Magnum short-ыг бол хард сууж байгаа. За Hooligans-ын 3 тоглогч. Нэг нь Айлонгор, хоёр нь short-оор л орж ирэх юм дээ. Smoke шидэж байна. Mr. Capping Magnum унгаад авсан үргэлжлүүлээд Easy арга унгаацсан. Carnage энэ орд бомбтойгоо би рүү гүжиж байгаа юм байна. Энэ бол сүүлийн раунд 1-3. Таач IC юу хийж вдээ онсонго сууж байгаа шүршчлээ. Бомбо тавиад амжсан. Түркөөс Lexor бигхэн Magnum-ыг Heaven дээр унгаацсан 1-1. За гарч ирэх үзгээ барьсан. Coverage. За 1-3 clutch хийчлээ. За 14-1-ээр Hooligans баг 13 раундын зөрүүтэй маш хол раундын зөрүүтэй тоглолтыг итгэл төгс тэргүүлээд байраа солисон. За одоо гарбууныхаа раундыг авахд бол эхний map бол GG болох бах. За Faded багийнхан гарбууныхаа раундыг алдах юм бол багийнхандаа сэтгэл зүйн хувьд tilt авахгүй үүднээс эхний раундыг бол шууд Hooligans багт өгөөд ядаг хүлээчих баха.
Faded багийнхан бигийн тоглолтуудыг хийх нь. Hang free flash аваад урдаад дүүэлээ цайлт нэгийг унгаагаад өөрөө унчлаа. Carnage barrel дээр байгаа. За barrel дээрх тоглогчийг бас муу адил унгаасан. Prism ар дээр нь ахиж гарч ирээд Shorters Mr. Cap crossing нэг тоглогчийг унгаасан. Дахиад нэг унгаацсан. Enrico double pick гарч ирээд унгааснаар Hooligans баг 15-1-ээр өөрсдийнхөө match point буюу тэнцэнийхээ оноог авч байна. За faded game багийнхан мэдээж одоо сүүлийн round учраас force buy хийн. Нэг SMG 5 4 deagle гарлаа. Урдаа флаш аваад Mr. Cap гараад ирсэн. Бүр гарден лөө ороод ирлээ. Нэг тоглогчийг унгаасан. Цаана Magnum дээдэр унжаа харагдсан. Connector-т mistake унчлаа. Mr. Cap-д IC-тэй дүүлдээд байгаа. Lexor эсрэг талаас нь тойрж байгаа. Нэг эсрэг 5. За Mr. Cap Lexor-ыг барьснаар 16-1-ээр Hooligans баг best of 3 тоглолтынхоо эхний өөртөө сонгосон map-ийн ялалтыг бол авлаа. За ингээд хитгэн ормын дараа ерөөсөө дараагийн тоглолтууд бол удахгүй шууд үргэлжлэн. За break time бол ердөө 5 минут гэж бол зохион байгуулагчдын зүгээс бол мэдэрсэн. За тэгэхээр үзэгчд маань хитгэн ормын дараа эргээд хоёр багийнхаа тоглолттой олцгаая. The shame
ones who died with blame. Shame the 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 ones who За үзэгчдээ өдрийн мэндийг хүргэе. Тайлбарлагч Muse миний бие. Шүгийн 8 тоглолтууд квартер финалийн тоглолтуудыг бүхэндээ тайлбарлан хүргэж байгаа. Шүгийн 8 тоглолтонд Love Entertainment Center-ийн зүгээс шууд дамжуулалтаараа Faded versus Hooligans гэсэн хоёр багийн тоглолтыг дамжуул хүргэж байгаа. За Twitch болон YouTube, Facebook хаягуудаар дамжуулсан 3 зэрэг цацагдж байгаа. За эхний раундн дээр эхний map дээр бол Hooligans баг 16-1 харьцаатайгаар Faded багийг overpass буюу өөрсдийнхөө сонгосон map дээр очсон байгаа. За энэ хоёр дахь map буюу The Nuke map дээр Faded game багийнхан маань Shortless-а тоглоно. За өөрсдийнх нь сонгосон map учраас Nuke дээр нэлээд 90 даалгавар сайтай байгаа болов уу гэж бол ховдоо бодож байна.
16-1-ийн харьцаатайгаар эхний map маань өндөрсөн учраас Faded Bug-ийн сэтгэл зүйн хувьд бол гейм эхлэхэд тоглолт эхлэхэд бол жоохон хэцүү. Хилттэй жоохон баг зэргийн дарамттай байх болов. За тэгээд эхнээсээ тоглолтын early game-аас эхлээд амгаалаа аваад явчих юм бол Faded Bug-ихэнд бол өөрсдийн сонгосон map учраас хожих бүрэн боломж бол байгаа. За Hooligans баг бол эсэргээрээ өөрсдийнхөө сонгосон эхний map дээр бол Overpass дээр ялтыг авсан. Одоо Nuke дээр аль map дээр тоглоно. За City талаасаа хамгаалж тоглоно. За Nuke map-ийн хувьд бол City sided map гэдэг ярьдаг. За хоёр дахь раундн дээр Faded Bug-ийн хожихгүй бол хоёр тгийн харьцаатайгаар Mesa Pro Series 2 дугаараар энэ үгээр өндөрлүүлнэ. За өөрсдийнхөө сонгосон Nuke map дээр заавал хожиж иж Decider буюу Inferno дээр хоёр баг маань ядагчаа тодруулна. Хоёр багийнхан маань хоосонд орж ирсэн. Би халаалтанд орсон байгаа харагдаж байна. Mesa Pro Series хоёрын маань ерөнхий зохион байгуулагчаар Монголын захин e-спортын холбоо Mesa ажиллаж байгаа. Спонсор байгууллагаар Step Arena ажиллаж байгаа. Хамтран зохион байгуулагчаар Top Entertainment Center Top 4 салбар дээрээс Pro Series 2 цувралын маань бүх тоглолтууд бол лангаар шууд явагдаж байгаа. Мөн Top 4 дээрээс тэмцээний маань шууд дамжуултууд студиэс зэрэг явагдаж байгаа. За Volume Plus ууг дээр бол quarter finale-ийн өөр хоёр багийн тоглолт бол шууд дамжуулалт хүрч байгаа. Top Entertainment Center-ийн зүгээс Hooligans vs Faded гэсэн шүгэн 8-ын тоглолтоор бол үзэгчтэйгээ уулзж байгааг дуулгахад таатай байна. Тайлбарлагч Muse миний би ажиллаж байна. За ингээд хоёр багууд маань have fun гэдэг GL HF өгөөд олт маань эхэллээ. За Hooligans баг City талаасаа Faded баг тэр талаасаа давталж тоглох нэ. За Mr. Cap Heaven дээрээс гараад ирсэн. За Hang for you Ericog. Ямар эвгүй унгаач ба. За хаалган голгоод smoke шидэхтэн шууд унгаацсан. За Andrar Carnage-ийн нэгийг унгаагаад авсан. Ахиад хоёр дахь унгаах нь цаанаас нь Mr. Cap хоёр тоглогчийг унгааж өгöd Hooligans багийнхан гарбууныхаа раундн дээр ялтыг байгууллаа. За Faded багийнхан эхний агсынхан гарбууны раундыг бол алдсан. 5 дигл Force Buy хийж байгаа юм байна бүр. Armor-тай 5 дигл гарсан. За ICR гадагшаа нээж хийсэн. Hang for you. Ericog дахиад унгаачлаа. За Айсиг унгасан. Саадлуун дээр Dexter зогсож байгаа. Дигэлтэй. 4-2. Prison бол доороос шахаад ороод ирсэн. ICR нэг тоглолтод болсон. Hang for you. Үнэ хамгаалж байгаа. Араас нь Mr. Cap гарч ирээд Dexter-ыг унгааснаар Hooligans баг 2 тэгээр тэргүүлээд эхэллээ ахаад. За хоёр дахь map учраас тоглолт дөнгө шинээр эхэлж байгаа учраас бүх зүйл шинэ учраас Faded багийнханд бол боломж бол байгаа. Дөнгөж 2 тэг. За дахиад Echo орж ирж байна Faded багаас. Hang for you. Адуур нь мол шидэд шахчлаа. Урдаа smoke-тай Eriko. Би 250-тай. A-side руу тулах гад байна. ICR хаалганд зүйтэй байгаа. Унгаасан. Mistake. Ашгаа гараад нэг тоглогчийг унгаацсан. Бомбод алдчихж байгаа юм байна. ICR урдаа флаш хийдэг ороод ирсэн. Нэг хэсэг нэгдвээ. ICR Magnum-ыг унгааснаар 3 тэг. За тоглолтын тооны зүрх 3 болгоод авлаа Hooligans багийнхан. За 5 rifle.
Faded багаас гарч ийн. За эзэнгүг Арико спотлоод авсан. Ramp руу. Ramp-ны дээвэр дээр гарах боломжтой. Carnage бол shotgun-тай андерлоо тулчж байгаа юм байна. Magnum ICR-ыг унгаасан. Арико доороос гарч ирэх хүнийг за харсан хэдийч хайгалж бол чадсангүй. Carnage-ийн доор shotgun-тай юм их гээд байгаа да. Lexor амжилттай унгаалаа. Hank for you heaven дээрээс Ice-ыг унгаагаад авсан. За доошогоо орчиж магадгүй гэж бодоод буугаад ирлээ. За шарын дээр бол Mr. Cap байгаа. Hank for you доор нэг унаасан, хоёрыг унгаасан. Үргэлжлүүлээд smoke-тасаа гарч ирээд сүүлийн тоглогч чадсангүй 2 эсрэг 1 болчлоо. Prism Арса. Спотлаад алдцсан. Арико дүүлэх гээд байна. Рамп амарсан смоклоод. Дайралтын бол зогсоосон. Хоёлоо нийлцэн. Prism араас нь смокороо шифтлээд ороо явчлаа. Бомб тавьж яхад нь араас нь гараад гарах боломжтой. Mr. Cap Evan дээрээс гарч ирээд Ариког унгааснаар Hooligans багийнхан ахин нэг раундыг өөрийн болгоод авсан. Faded багийнхан бомб тавьсан санхүүгийн хувьд бол баа хийх бүрэн боломжтой харагдаж байна. Дахиад таван rifle Faded багаас гарсан. Эзэнгүүгээс Thank for you. Ramp-ыг бол багийнхан даарж өгч байгаа. За гадуур 3 тоглогч ирж байгаа да. Ramp-ны Арико харсан. Шууд унгаалаа. Доош ордтой Prism. Юу ч чадсангүй. ICR mistake grade дээр нь унгаагаад өгсөн. Lexor-ыг Hank for you. Орц нэг headshot хийгээд авлаа. IC за энэ хата ил явж байгаад cover-го унчлаа. Magnum. Mr. Captain дүүлсэн дүүлээ барсангүй. Хата Lexor байгаа. Агфрыг унгаач чадсангүй нэг эсрэг 4 болцсон 18% HP-тэй. One tap. Carnage-ийг ямар амар one tap хийвэ. Marshall range-нд one tap-ыг унгаасан хэдий ч өөрөө унчлаа. За ингээд 5 тэг. Faded багийнхан маань эхний раундын эхний map-ийнхаа билднээс бүрэн гарч амжаагүй юм шиг байна. Даг нь бол Nuke бол өөрсдийнх нь сонгосон map байгаа. Hank for you ер нь бол гадаахыг аваад байгаа юм байна эзэнгүүгээс. За доошоо Carnage руу тав шахаа ороод ирсэн. Юу ч хийж чадсангүй унтсан. За ард дээр Mr. Cap 2 3 4 хүсрүүлчлээ. God Prism 2-ыг унгаагаад өгсөн. ICR за сайтны араас нэгийг унгаацсан. Нэг хүн бол тулсан 3 эсрэг 2. Control room-ээс Mr. Cap араа шалгаад байна. Mr. Cap-ыг бол төсөөлөөгүй байгаа хаа. Ice-ыг унгаасан. Бомбо тавьж чадаагүй. Hank for you. Mistake-ийг унгааснаар 6 тэг боллоо. Дахиад Faded багийнхан
Баяс нэг оптой 4 rifle гарч ирж байна. За гадуур 2 тоглож ирж байгаа. Hang for you бол гадаа контролыг бүрэн аваад байгаа. Улаан катнерийн араар нэг тоглогч нь бол All-д авсан Prism. Улаад нэг тоглогчийн унаагаа цаашаа налчлаа. Андрийн тоглогчийг унагаасан. Dexter A-Ramp-аар шахаж орж ирээд. Хөлөг ICR-ыг унгаачлаа. Улаан кантнерийн ард IC байгаа. За гадаа авчихсан нэг тоглож унаагаад авсан. Нэг эсрэг 2. A site-н дээр бомб тавьчихсан. Уртаа смоклоод смокороо гаргасан боловч Magnum бариад байжлаа. За Faded багийнхан эхний агсынхан өөрсдийн эхний раундыг аваад тоглолтын тооны харьцааг 6-1 болголоо. За энэ раунд дээр Hooligans баг алдах юм бол санхүү маш хэцүү. Дараагийн раунд дээр бол яг орно. Prism бүр гадаа шахаад ороод ирсэн. Өөрийнх нь гадагшаа саалны доор нэлээд тулаад түрээд ирлээ. За A-Ramp-ын дээр ICR. Dexter. Өөрийнхөө авин дээр. Prism инфотойгоо Magnum Hank Free унгаас эзэнгүүт. Дээрээс нь орж ирлээ Dexter. За дээрээс нь орсон ICR. A-Ramp-д байгаа 2 үнцэг зэрэг харна 3-3. Heaven дээр нь Mr. Cap явж байгаа. Dotling control-ыг бол Carnage off-angle-аар нэлээд тулаад харцсан. Faded багийнхан доошоо орох нь, би рүү орох нь. Carnage орж ирээд нуухтаад сайтаа өгөөд хамгаалчлаа. За дээр маш олон үлийн чимээс сонссон багийнхандаа мэдээж инфо хэлж байгаа. Техник тоглолчийг спотлсон. За юу ч хийж чадсангүй араас нь Mr. Cap. IC байранд ойжлаа. За бомб тавьж явах мөчд сал. Явшуу гүйж гарч ирээд техник тоглолчийг унгаасан Dexter. Smoke нэвт буудаад ICR-ыг унгасаа Faded багийн 2 дахь раундаа өөрийн болголоо. За comeback хэрхээ хийхийг дээр харцгаад раундын зөрүү 4. Мөнгөө тэнцүүлээд Hooligans багийнхан маань 4 гар буу нэг shotgun аваад гараад ирж байгаа юм байна. Prism эзэдээ тулна. 2 тоглогч шараар шууд ороод 3 тоглогчийг унгаагаад авсан. Гадаах 2 тоглогч нь үлдчихлээ. ICR-ыг one tap. Thank for you гарч ирээд IC-г унгааснаар 7-2. За гар бууныхаа раундыг ямар хурдан easy авчваа Hooligans-ийн. Бидний хэл заншнаар бол шараар Тод нэг CZ нэг shotgun ороод 3 тоглогч гэсэн ямар амар унгаач ба. Амар шилжийн хооронд унгаачж байгаа харагдчихээн. Carnage бол Big Ramp-ийн контролыг хийж байгаа ганцаараа. Улаан катлер дээр Hank for you тулаад байгаа. Mistake-ийг унгаасан. IC саалан дээр байгаа. Prism A site руу орж исэн 2 тоглогчийг унгаачлаа. IC ганцаараа дигэлтэй. Carnage бигээс нь шахаар очлоо. One tap чадсангүй. За тал амтаа болгоод өглөө. Том шөргөгчдөд унах аюултай байна.
Айзаарыг унгаасан нэг хүнийг буунаас нь салгаад авлаа. 3-9-1. Дахиад нэг хүнийг буунаас нь салгачих юм бол Hooligans багийнхны санхүү бол шууд хямрна. Carnage. Айсыг унгааснаар 8-2. Эргээд 6 раундын зөрүүтэй. Hooligans багийнхан чуучлаад байна. Одоо Faded багаас орж ирнэ. Mistake SMG-тэй 3 rifle 1 off. Удаан кэнтээр хажуутахыг бол үргэлж смоктоод байгаа хоёр талаас. Гарч ирэх үнцгтэр нь off angle. Hank for you барьцсан. Удаан кэнтэрийг Арико тойрцоо. За сүүлд нь харцаа. Зүгэлээ ялсан Hank for you. Трейдэн дээр Magnum гацч харагдаж байна. Шарын дээр бол Mr. Cap A-site-ыг хамгаалаад байгаа. Carnage бас off angle-аар бирүү орох хэсгийг хартсан. Чамдэрээс унаад ирлээ Mr. Cap. Mistake-ийг унгасан дахиад нэг долгочиг. Маш хурд реакшн байлаа. 2-9-2. Lexor за харж чадсангүй offense-ээр барьж исэн. За Magnum мэд сая үсрээд юу ичвдээ уг шууд снайпераа гаргаад шаардлагаа пиклсэн бол боломжтой байлаа. Бомба гаргаж үсэрж байгаад унтсан. За 9-2. Раундын зүрх 7 болоод ирж байна. 5 дигэл Faded багаас гарсан. За Faded багийнхан маань сонгосон map шүү дээ өөрийнх нь. За эзэнгүү дахиад Hank for you гадуур нь 2 тоглогч. Бүр 3 тоглогч болоод ирлээ. Magnum Irapны дээвэр дээр. Дээврээс унахал юм бол чин IC буруу харж гүйжээд амьд үлдэж чадлаа. Carnage. Ихний shot miss. Сайтны араар Mistake байгаа. Mr. Cap унчлаа. Carnage нэлээд олон шотын дараах бодолтой амжилттай болсон. За дээгүр IC бомбтойгоо өөрөө явж байгаа. A-site-н дээр бомб тавихад боломжтой 30 секундын хугацаа байна. Hank for мэдээж бомб тавихаар нь нэлээр өгсөн. Өөрийгөө нууж байгаа ямарсан бомбо тавьсан. Heaven дээр нэг тоглож байгаа мэдсэн. Бомб тавих мөчт нь Hank for you гарч ирээ. Айсыг унгаалаа. За 12 тооны харьцаа. 8 раундын зөрүүтэй боллоо. Эсвэл үлдсэн 3 раундыг Faded багийнхан авах юм бол нэлээд боломж үсэх гээд байна. Faded багийн тоглолтын тактик нэг л болохгүй байна да. Эхнийхээ mapping Ожигтлаас хоошоо тилтнээсээ сэтгэл зүйн хувьд бол бүрэн гарч чадаагүй юм шиг байна. Hank for you ингэж шахаад байгаа штэ гадагшаа. Айсыг унгаасан. За хүний давууг бол үргэлж Hooligans багийнхаа аваад байгаа. Нэг хүн унгаач шууд антенаараа налаад coverлцсан. ICR хүний хамгаалаад хажууд мөрөд ирчихэж байгаа юм байна.
Оо, за Magnum-д юу ч хийж чадсангүй. Lexor ганцаараа үлдчихлээ. Нэг эсрэг дөрөв. Нэг додож унгаас үргэлжлүүлээд дисплейн дээр нь Frankfurt-ыг гарч ирээд Lexor-ыг унгаачлаа. 11-2. Ерөнхийдөө Faded багийнхан Hooligans багийн темпэнд орчоод байна. Юу ч хийж чадахгүй. Lexor энэ удаа багасаа AVP барьж байгаа юм байна. Frankfurt-ийн ахиа шиха ороод ирсэн. Ice-ийг нь харсан. За дүүлээ Ice яллаа. Mistake. Бас нэг тоглогчийг унгаасан. Rampness S гэсэн инфо гэсэн ба Carnage гадаа өснэг тоглогч унаас дахиад Lexor-ыг унгаацсан. Mistake ганцаараа үлдчихлээ. За Carnage 14-р раунд triple kill хийснээр Оолтын тооны ойр за 12-2 болж юм. За Lexor out захиалж байна. За tactical time out байх. Faded багийнхан маань энэ раундыг хүндлөө бүгцүүлээ хичээх баха. Дүүэлэг бол үнэхээр Faded багийнхан маань барахгүй байна. Хүний давуу энд хамгийн ихний entry frag дээр бол Hooligans багийнхан бол ихний дүүэлээ бол ялчаад байгаа. Хүний давууг бол байнга өөрсөндөө бий болгоод байгаа. Faded багийнхан үнэ дутуу болчгоор тактик нь хэрэгжихгүй. Нилээн эвгүй ах шиг байна. За өөрсдийн сонгосон map учраас уг нь бэлдсэн тактик байгаа. Хамгийн гол чухал зүйл нь болохоор сэтгэл зүй болчоод байна. Өмнөх map-ийнхаа 16-1-ээр дууссан сэтгэл зүйнээс бол гарч чадахгүй байгаа болов уу гэж бол хавтаа таамаглаж байна. За уг нь гадуур бүтэн смоклоод тулж байгаа Frankfurt-ыг унгаагаад доошоо орох юм бол Faded багийнханд бүрэн раунд авах бол боломжтой. За нэг тоглогч нь бол түнэлээ ороод харчихна. Тэгээд Carnage бол B-site-ныхаа гаднаас ramp-наас бол аваад байгаа. За тэр тоглогчийг унгаачихад Faded багийнханд бол раунд авах бол бүрэн боломжтой байгаа гэсэн. Маш олон раундыг учраа олохгүй байсараад алдчихлаа. За мэдээж ярих хийх хоёр бол дифенс зөрүүтэй. Контр дээр бол ярихад маш амархан Carnage доор хоёрыг унгаацсан. За Онцлог Prism цаанаас нь гарч ирээд араас нь хоёрыг унгаацсан. За IZR Mistake-ийг унгаасан 13-2-оор тоглолтын тооны харьцаа 11 раундын зөрүүтэйгээр байраас болж байгаа юм байна. За Hooligans багийнхан ахин маш олон раундын зөрүүтэйгээр тоглолтыг итгэл төгс хошуушлаад эхэлсэн. За Faded багийн counter талаасаа хэрхэн хамгаалахыг харцгаая. За гарбууныхаа раундыг авахгүй бол Mesa Pro Series 2 цувралын маань замнал Faded багийн хувьд бол энэ хүрээ дуусгаад байна. Mistake. Rampness. Site-н дээр 4 хүн уг нь stack байгаа. Magnum тайрцсан. Тайрт гарч амтсангүй. Яа хоромхон зур Hooligans-ийнхаа орж ирээд 14-2 болгоцсон. Pop flash-уудыг бол ер нь Hooligans-ийнхэн маш сайн шидэж байна. Урдаа 1-2 pop flash шидэл. Тэгээд тэр flash-н дээр орж ирээд хүний давууг бол амархан гаргачаад байна. Чо force buy хийсэн. За гадуур IZR бүх тоглогч доор нь smoke-наас хүн гараад ирсэн. За цаанаас нь тэр Mistake чараас гарч ирээд нилээдэн тоглогч унгаачлаа. За гадуур гүйжсэн IZR ганцаараа үлдсэн. Мөнгөө сэвлээд USB-тэй явж байгаа. Нэг тоглогчийг унгаагаад өөрөө онцлаа. За Faded багийнхан Force Bias раундн дээрээ ялтыг байгуулад авлаа. 11 раундын зөрүүтэй. Hooligans-ийн ч гэсэн Force Buy хийж байгаа юм байна. Нэг rifle 4 гар буу. Exor Pierce-тэй ямар гайхамшиг бүтээх нь харцгаая.
rampant цараа байгаа. Шарын дээр. Арико. Лексер бол нэлээд тулаад авцсан. Хаалга онгоо бол GG. За эзэнгүүгийн гадаа энэ Cantenary Yard mistake гадаа контролыг хийж байгаа. Бомб нь бол гадуур. Хүний даа бол мэдээж Fader багийнханд нэг тоглогч нь унгаагаад авцсан. За таймыг бүрдчихвээ дээ. Hank Free онса өргөжлүүлээд Prison байгаа. За гарпуу руу харж байгаа. Онцсон. За шарын дээр Aрико. Доогоор орж исэн Carnage-ийг бол унгаацсан. Heaven дээр Magnum гарч ирээ унчлаа. I see. Дахиад Heaven-гээс пиклэх нэг шиг 2. Маш гоё флаш шидээд. Авингасаа буугаад ирсэн. Бомб доор тавигдсныг бол мэдсэн байх. За Hooligans багийнхаа өөрсдийнхөө match point буюу 15 дахь раундыг авч байна. Сая шарын дээр байсан тоглогч өгнө. Юмэгэд өгсөн бол энэ раундыг Fade багийнхаа өөрсдөө өөрийн болох боломжтой байсан. За ингээд Hooligans-ийн 15 дахь раундаа match point авч байна. Мэдээж Fade багийнхан бол одоо Force Buy энэ бүх байгаа мөнгөндөө биг болтлон шахаад юм аах. 2 пистол 3 SMG-л гарч байгаа юм байна. За гадуур тоглолтыг бол City талаасаач, Terror талаасаач тэр Hank for you үзүүлээд байгаа. Бүр гүйчлээ. Гүүгээд орчих юм байна доошоо. Арико болгоомжтой хот Rampant 2 за нэгийг унгаагаад Trade дээр өөрөө унсан. Heaven дээрээс нь тоглогч бас унчлаа. IC ахиа ганцаар үлдэж байна. Нэгээс 3. GG. За ингэснээр Hooligans багийнхан 2 тгээ харьцаатайгаар Faded Game багийг хоцсноор шүггийн 4 буюу semi-финалийн тоглолтод оролцох эрхээ авлаа. За Faded багийн маань Pro Series-ийн 2 дахь цувралын тэмцээн маань энэ хүрээд өвөр өндөрлж байгаа юм байна. За ялсан багтаа баяр хүргэе. Score-ын дараа semi-финалаараа тэгээд уулзцгаая залуусаа. The one to
ones who died with blame. Shame the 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 ones who the ones who died with blame. Shame the
died with blame. The shame the ones who died with blame. The shame the ones who died with blame. The shame the ones who the shame the ones who died with blame. The shame
shit.